За, миний харваанууд ирээд. Гоё гоё. Миний хийж байна. Энэ протеин чипс гоё. Ийм сүп. Fat release. Ийм baked goods гарчихсан. За, энэ протеин чипс гэдэг ийм амттай протеин чипс хийгдсэн байна. Гоё юм байна. Нөгөө baked goods гэдгээр юм боов хийлээ. Active Fiber Healthy Formula One Baking Goods Night Work Energy Cookies and Cream Formula One. It's a like pumpkin spice Formula One, aloe vera instant soup. It's a fat release. За, одоо энэ хараа. За, энэ Prolesa Duo гэдэг айгу гоё бүтээгдэхүүн, шууд хоол идэх дур хүслийг бууруулахын дагуу одоо өөх тосыг хайлуулна гэж байгаа. Энэ fat release гэдээ бас яг адилхан. Хэрвээ өөхтэй тостой хоол идчихвэл энээсээ ууж гэж байгаа. Тэнгүүт тэр өөх тосыг ингээд хайлуулаад авчих юм байл. Өөртөө шингээгээд. За, тэгээд одоо энэ нөгөө баахан уудаг юмнуудаа татсан байгаа. Энэ дотроос онцлог юм бол энэ нөгөө юу probiotic гэж байгаа юм. Probiotic. Энэ best defense гэж юм байна. А энэ probiotic. За, манай энд бол одоо энэ lift off гэдэг яг энэ юуны дараа энерги өгдөг юм юу байгаа. Аа, энэ болохоор бас одоо цангасан цангалтыг дардаг ийм бүтээгдэхүүн байна. Одоо энэ ингээ soy nuts гэдэг нөгөө snack гэж идэх. Энэ гоо сайхны бүтээгдэхүүнүүд байгаа. Энэ Spring Clarify, энийг нь админ авсан. Одоо энэ acne control гэж байгаа. Тэгээ энэ нөгөө hydro moisturizer hyaluron юу гээд acid гээд энэ болохоор serum байгаа. За, энэ дахиад төлөө зохиосон. Энд болохоор энэ нөгөө коллаген байгаа. Энэ коллаген аа. Тийм, коллаген.